Ангийн гуртаас Мөнгөнбаатар, ангийн гарсан Бүрэндэгш, ангийн гарсан гуртаас Алтанхуяг, ангийн гарсан Эрдэнэхүүтэй, ангийн гуртаас Од-Гэрэн, ангийн гарсан Батсуйтай, ангийн гарсан Батчулуун, ангийн гарсан Адьяатай, ангийн гарсан Баатарцод, ангийн гарсан Баттарчтай таарсан гараарай. За, 40 гарна шүү, гарна шүү. Улсын зан Соронзонболд улсын харилцаа Бат-Болд нар элэг улсын эвэрсэн нүрээд авлаа. За, сая өтөрхөн Монголын үндэсний бүхийн холбооноос таван бөх Солонгос улсад Монгол үндэсний бөхийн барилдааныг сурталчлаад ирсэн. За, үүнд бол одоо Монгол улсын харилцаа Бат-Болд, Монгол улсын гар Жанцангийн Бат-Эрдэнэ, Монгол улсын нэчин Батмөнхийн Сангисүрэн, аймгийн урд зарласан Алтанхуяг, Төв аймгийн Баяндэлгэр гэсэн аймгийн ярьсан Бачлуун гэсэн таван бөх бол Монголын үндэсний бүхийн холбооны цэцгийн зөвлөлийн тэргүүлэгч гишүүн Үржингийн Хүрэлбаатар, Монгол улсын манлай суул Бачдамдгийн Цогзол, Монгол улсын ахлах гарын даа Хэрэгжээ даваа цэрэн нарын бүрэлдэхүүнтэй баг бол Солонгос улсад очиж Монгол үндэсний бүхийн барилдааныг сурталчлаад ирсэн. Улсын гарсан Мөнхбаатар зүүн талаар онцгой барилцаад авлаа. Аймгийн зам Бямбадорж хоёрын барилдаан. Мөнхбаатараас эндээс нэг хавь ирчих ус магадгүй юм. Баруун талдаа нэг хавь ирчихэж магадгүй, зүүн талдаа тосоо сугадаа бариад авсан. Улсын харьцаа өсгөр бүхийн барилдааны 5-ын 3-ын даваанд Төв аймгийн сэргэлэнс мөрөдөх аймгийн гарсан Энхбаатарыг амлаж авсан хоёр барилцаж байгаагүй юм. Улсын чин гончигдон бүх барилдааны 3-ын даваанд Архангай аймгийн их тамирс Марият бүхэлд тэвчээний аймгийн гарсан Батгэрлийг амлаж авсан хоёр барилцаж байгаагүй юм. Улсын өсгөдөр начин Улаанбаяр бүх барилдааны 3-ын даваанд Баянхонгор аймгийн Баян-Овоос Марият Сүүлийн үеийн Эверест спортын хороо Легал группийн бөх аймгийн гарсан Баасан Батыг амлаж авсан барьж байгаагүй юм. Улсын гарсан Мөнхбаатар одоо нэг баруун талдаа хавь ирж магадгүй барьсан нүрлээ. За, алсын зүрхний ярьсан сүр тойруулаад татгаа бариад авлаа. Залхуурууд барьсан гол шүү. Улсын чин Улаанбаяр аймгийн гарсан Баасан Бат нарыг голлуулъя. За, барь дээр нэг дахимжсан урд биш. Архангай аймгийн Цэнхэрсэн Мария өнөө жил Архангай аймгийн баяр наадам дөрвсөн аймгийн арсан Ванданцэрэн улсын начин Батмөнхөөр гурав давлаа. Тахин дангууд нь дагуулan мушгичих байна. Аймгийн урд зарсан Мөнгөнбаатар бүх барилдааны гурвын даваанд аймгийн арсан бүрэн төгсдөө нотаарсан барьцулаас алдаа юм. Төв аймгийн Эрдэнэ зансан Мария дүнжин гар бүх энд аймгийн арсан Батуяг улсын начин Дуу Батбаяраар гурав давлаа. За, ер нь Монгол бүхийн өргөнд болсон барилдаанд бол төдийлөх за түрээд хөдөө тахимдлаа. Зүүн талдаа сугадсан барьсанаас тахимдаж хөөгөөд нэлээн тэнцвэр алдагдууллаа. За, эцээгүүс Мөнгөнбаатар самд өөрөө суур сайтай талдаа тогтож үлдлээ. Аймгийн урд зарсан Мөнгөнбаатар аймгийн гарсан бүрэн төгс нар зүүн талаараа дөрвөлөн толгой барилцаад авчээ. Өнөөдрийн барилдааны 3-ын даваанд таарсан барилдаж аймгийн гутарсан Мөнгөнбаатар, аймгийн гарсан бүрэн төгс нар. За, улсын зан Соронзон бол улсын гацаг Батболд нар барьцтай тавилсан. Улсын гарсан Мөнхбаатар аймгийн зам Бямбадорж нар зүүн талаар онцгой барилцаад авсан заас барьцны хэвдэж бүрэн төгс арсан нэлээн давуу талтай. Гэхдээ Мөнгөнбаатар асан бол зүүн талтай зүүн гар талаараа давуулаа бариад авчээ. Мөнгөнбаатар асангийн зүүн ташаа бол тун их халгаатай ташаад. Аймгийн арсан бүрэн төгс хэвд бас нэлээн чацархаж барилдаж байгаа шиг байна. Увс аймгийн давс Марият Олимпийн сургууль тест компани аймгийн арсан бүрвийн бүрэн төгс. Өнөө жилийн улсын баяр наадмын 3-ын даваанд төгшөрөөдсөн. Баяр наралтай жацтай бол сайн барилдаж байгаа. За, дархан зүүн ташаанд сүрхэд орлоо доо. За, зүүн талдаа мушиглаа. Даасангүй. Увс аймгийн давс Марият Олимпийн дээд сургууль тест компани аймгийн арсан бүрэн төгс аймгийн хурц арсан Мөнгөнбаатараар 3 давлаа.. Улс ангийн давсмын гарьяат. Улсын чин сан бүх юм барилдааны гурвын даваанд аймгийн чин хайдвыг амлаж явсан барьцуулаас алдаад явна. Зүүн талдаа хавирлаа. Сэлэнгэ аймгийн Орхон туулсан мэрий талдар спортын хороо ноёд группийн бөх Монгол улсын харьцаг ус хэрээдүй Төв аймгийн гарсан Энхбаатараар 3 давлаа. Аймгийн урд зарсан Алтанхуяг Баянхонгор аймгийн гарсан Эрдэнэ хүүтэй бөх юм барилдааны дөрвийн даваанд онолтаарс хоёр хэлэг бүсний барьсан дүрээ давжээ. Төв аймгийн Баяндэлгэр гарсан мэрий аймгийн гарсан Бачлуун аймгийн гарсан Атия Баттай онолтаарсан гурвын давааны төгсгөл дээр бол нэлээд олон аймгийн цолтой бөхчүүд үлдэж хоорондоо цол амжилтын эрэмбээр бол оноолтоор таарч барилдацгааж байгаа. За, аймгийн гарсан Бачлуун давж аймгийн гарсан Атия Батанда. Улсын зал Соронзон улсын харьцаг Батболд хоёрын барилдаан бага зэргийн маргаантай болсон. Улсын чин Сангасран аймгийн чин хайд унаар барьцаалаад явна. Улсын гарсан Мөнхбаатар аймгийн зам Бямбадорчийг бүх юм барилдааны гурвын даваанд амлсан. Баруун талаараас Даншуулагны барьсан дүрээ давжээ. За, Сэнжигний барьсан дотуур нэг этэд дутууч байна. Улсын өсгөлөр Чулуунбаяр аймгийн гарсан Баасанбат хоёрын барилдаан. За, Алтанхуяг гарсан сууж өмсөөл мэгт дуудлаа. Аймгийн урд царсан Алтанхуяг Баянхонгор аймгийн Баян болгосон Мария Сүлдвийн төр спорт орооны бүх аймгийн гарсан Эрдэнэ хүүтэй бүхийн барилдааны гурвын даваанд түжүүлсэн барилдаж байна. Баянхонгор аймгийн Баян болгосон Мария хамтгаа ерөнхий газар Монгол Улсын тэмцээний улсын гарцын Бат. За, Баянхонгор аймгийн Баян болгосон Мария нийслэлийн онцгой байдлын аварга тусгай анги Монгол Шевро компани улсын харьцаг Батболд хөлийн цэцгийн шийдвэрээр улсын зан Соронзон болдоор 3 давлаа. Улсын өсгөдөр начин Улаанбаяр аймгийн гарсан Баасан Батыг амлаж явсан дөрвөлжин толгой барьцаад авсан. Элэг улсын барьцтай барилтаа өргөжсөөр явна. За, баруун талдаа авирлаа дутуудлаа. Чин ихтэй биеэн их сайн сулж барилддаг онцлогтой арслан да. За, баруун талдаа хавираад мэхийг гүйцээлээ. Увс аймгийн зүүн говьс мариад Увс нуур бүхэн дэвжээний улсын начин Дөрмөнхийн хүү аймгийн начин хайдав улсын залуу начин Сан сүрэнгээр 3 давлаа. Өөрийнх нь хийн дээр сайхан тааруулж хавирлаад Сан сүрэн начин өөрөө ухсан тэн дээр нухтуулаад хавирцсан. Улсын начин насан дэлгэр бүхэн барилдааны 3-ын даваанд өмнө аймгийн номгонс мариад Ажнай бүхэн дэвжээний аймгийн гарсан идэр сүрэн амлаж явсан хоёр барьцуулаас алдаад явна. За, тахимтлаа. Аймгийн гарсан Баттарж аймгийн гарсан Баатарцол хоёрын барилдаан Баян-Өлгөн аймгийн гарсан Баатарцол Өвөрмөц аймгийн гарсан Баттарж хоёр бүхэн барилдааны гурвын давааны төгсгөл дээр оноолтоор таарч барилдаж байна. За, За, Мөнхбаатараас дамжаад ард нь гарсан хашаад морлоо дутуудлаа. Улсын гарсан Мөнхбаатар Төв аймгийн сэргэлэнс Мариад аймгийн зам Бямбадоржийг бүхэн барилдааны гурвын даваанд амласан. За, аймгийн зам Бямбадоржийн эвлээс олон жил барилдсан барилдааны сурцтай туршлагатай аймгийн заанд улсын баяр наадамд 2 ч удаа одоо 3 давж 4-ийн даваанд төвшрөөдсөн. Улсын начин Гончигдон бүхэн барилдааны 3-ын даваанд өнөө жил Сүхбаатар аймгийн баяр наадамд төрүүлсэн Аранга аймгийн гарсан Батгэрлийг амлаж явсан барьцаадарлаа. Улаанбаяр начин дотуур тоогдож магадгүй баруун хутгаж ус магадгүй. Хутгаа юм уу тоогдоо мэхэл ирж магадгүй Улаанбаяр начингаас. За хутгах гээд дуудлаа. Хутгах гээд дуудлаад буцаагаад бас нэг яачих магадгүй тоогдчихож ус магадгүй. Мөнхбаатар даван айлын зам Бямбадорж байна. Улсын Өсгөдөр начин Улаанбаяр аймгийн арсан Баасан Бат нар барьцдарлаа. Аймгийн Урс арсан Алтанхуяг Баянхонгор аймгийн арсан Эрдэнэ хүүтэй бөхийн барилдааны 3-ын даваанд хүч үзэн барилдаж байна. Зам Бямбадорж 3 даваа. Монголын татварын алба үндсэн зорилготой татварын албаны үйл ажиллагааны шинжилгээг гүнзгийрүүлж Зүүн талдаа Мушкал мэхэн гүйцээлээ. Өвөрмөц аймгийн Баянголсон Мариат Зэвсэгчний 120 дугаар анги Их Монголын хүчтэн бөхийн тэвчээний бөх аймгийн арсан Баттарч Баян-Өлгий аймгийн арсан Баатар цолоор 3 давлаа. Цахим татварын албыг бий болгон хөгжүүлэхэд оршин хэмээн За өнөө жилийн улсын баяр наадам 3 давж 4-ийн даваанд улсын баяр наадмын үзүүр бөх улсын арсан Эрхэм баярт өвдөг шороодсон Өвөрмөц аймгийн арсан Баттарч аралтай авяртай сайхан барилдаж арслан дэвшилтэт технологиг ашиглан үйл ажиллагаагаа цахим хэлбэрт шилжүүлж байгаа нь татвар төлөгчдийн тал талархлыг хүлээж байна. Өвөрхангай аймгийн Баян Ариат алдрын спорт Их Монголын хүчтэн дэвжээний бөх аймгийн арслан Улсын начин насан дэлгэр аймгийн арсан Идэр сүрэн нар элэг бүсний барьцтай барилдаа үргэлжлүүлсээр байна. Улсын начин Ганчигдан аймгийн арслан Батгэрэл нар элэг чигний барилдан хүрэлцэн барьц тавилцлаа. Аймгийн урд Алтанхуяг аймгийн арслан Эрдэнэ нар Улсын өсгөдөр начин Улаанбаяр аймгийн арслан Баасан Бат нар барьцаарлаа. Цаа талд нь аймгийн хурц арсан од гэрлийн барилдаа аймгийн начин Батсуурь тойруулаа шахаа татлаа дутуудлаа. Шахаа татлаа. За ингэж бол буцаагаад харин зүүн талдаа зайлчих үед Дан шуудагны барьсан тойруулж хоёр ч удаа шахаа татаад дутуудлаа аймгийн арсан Батсуурь. Улсын начин насан дэлгэр аймгийн арсан идэр сүрэн нар элэг сэнжигний барьцтай барилдаа үргэлжлүүлсээр байна. Улсын начин насан дэлгэр 2005 онд ардын эвсглийн 84 жилийн ягоор тав давж Монгол улсын насан цолыг хүртсэн. За талд нь улсын өсгөдөр начин Улаанбаяр аймгийн арсан Баасан Бат нар барьцаарлаа. Улсын өсгөдөр начин Улаанбаярын талаар аяцх барьцыг сонгож барилдахаар болж явах шиг байна. Аймгийн арслан хүртсэн аймгийн арслан Малсарачийн Батсуур аймгийн орд арслан Одгэрэл нар гурвын даваанд оноотой За дагаж дахин даалгаврын гүйцээлээ. За Өвөрхөн аймгийн их улс Мариат хөтлийн зэмчхөө компани Мөнгө Монгол улсын начин Гонжиг дампа Аранга аймгийн арсан Батгэрлээр 3 давлаа. Алдар спорт хорооны улсын шинэ начин Гонжиг аймгийн арслан Батгэрлээр 3 давлаа. Улсын өсгөдөр начин Улаанбаяр аймгийн арслан Баасан Бат нар За аймгийн арслан Баасан Батын талаар аяг байдлыг барьж ярилцахаар болсон байна. Аймгийн урц арслан Алтанхуяг Баянхонгор аймгийн арслан Эрдэнэ хүүтэй бөхийн барилдааны 3-ын давааны төгсгөл дээр оноолтоор хоёр элэг бүсний барьцтай барилдаа үргэлжилж байна. За одоо харин шуудагны барьцанд хүрч барилдах юм болов уу та. Аймгийн урд Эрдэнэ хүү арсан болоод аралтай авяртай сүүлийн үед сайн барилдаж арслан. Улсын начин насан дэлгэр аймгийн арслан идэр сүрэн элэг бүсний барьцтай барилдаа үргэлжилсэн арай байна. Цаа талд нь аймгийн хурц арслан Одгэрэл аймгийн арслан Намсрайжвын Батсуурь нар зүүн талаараа сонсгоод Дан шуудагны барьцанд хүрээд авчээ. Баянхонгор аймгийн арслан Баасан Батын талаар аяцх барьцыг сонгож барилдахаар болсон. Түрүү Улаанбаяр начин аяцх барьцыг сонгоод барьцаалсан. Улсын начин насан дэлгэр аймгийн арслан идэр сүрэн нар барьцаар тавилцсан. За, энэ хурдассан Алтанхуяг айлын гарсан Эрдэнэхүү нар баруун талаараа дуугаад айлын хурдассан Алтанхуяг баруун талаараа дагуулад. За, Эрдэнэхүү гарсан бол эхэлж цацрахаж байна. Нэлээн дээр өргөөд гараад ирсэн Алтанхуяг гарсан өвдгөөрөө сайн тулж хамгаалж байна. За, одоогоо 4 хоногийн өмнө 9-р сарын 11-ний өдөр Эрдэнэт хотноо зохиогдсон Эрдэнэ тивээс компани 30 жилийн өдөр үүссэн хүчил хүчийн барилдаанд айлын гарсан Эрдэнэхүү амжилттай сайн барилдаж шөвгийн 6-ад шалгаран үлдсэн. За, айлын гарсан Баатар зүүн талаараа мордлоо. Өсөг начин Улам баяр цахимдаа дутуулсан. Увс аймгийн арслан Баасан Батын талаар аяц хурцыг сонгож барилдаж байна. За, урагшаа мөшгөж ус болдгоо юм байгаа үстэй. Хальсын зөв нэрсэн затгаа бариад авсан аймгийн арслан Баасан Бат. За, Улам баяр начин бол олон жил барилдсан барилдааны сурцтай туршлагатай манай улсын шилдэг начин барь садарлаа. За, улсын начин насан дэлгэр айлын гарсан Идэр төрөн нар зүүн талаараа залгаад шуудагны зам барьснаас барилдаж эхэллээ. За, Эрдэнэхүү арслан эндээс харин зүүн талдаа нэг давуу гуйдаж бас магадгүй юм. Аймгийн Аймгийн арслан Алтанхуяг, аймгийн арслан Эрдэнэхүү хоёрын барилдаан. За, зүүн гар талаараа давуулаад холгой зөрүүлээд авах шиг болцоод. Зүүн гар шуудагны барьсан хүрсэн. За, одоо харин баруун талаараа онцгой давхар шуудагны барьсан дүрч барилдана. Барилдаан үргэлжлүүлсээр байна. За, насан дэлгэр начин зүүн талаараа нэг мордоо дутуудлаа. Улсын начин насан дэлгэр аймгийн арслан Идэр сүрэн нар элэг үлсний барьцтай үргэлжилсэн ярил хэн энэ бас бяртай хоёр богтой. Аймгийн урц арсан Одгэрэл, аймгийн арслан Батсуурь нар зүүн талаар онцлогоо барилцаад авчээ. Одгэрэл арслан зүүн гар талаараа давуулаад зодогных нь ар урмай дээр сатгаа бариад авсан. Аймгийн арслан Батсуурь өнөө жил Дархан уул аймгийн 50 жилийн он баяр наадамд барилцсан 256 бөхөөс 8 даванд өрөөлөж аймгийн арслан цолыг хүртсэн. Өнөө жилийн улсын баяр наадмын дөрвийн даваанд Монгол улсын арслан Гаа оёг төвтөшөрöдсөн. За, улсын начин насан дэлгэр аймгийн арслан Идэр сөрөн нар баруун талаараа залгаа. Аймгийн арслан Эрдэнэхүү, аймгийн арслан Алтанхуяг нар баруун талаар онцгой давхар шуудагны барьсан дүрлээ. Гарч магадгүй дээ. За, улсын өсөг начин Улам баярын талаар. За, давуулаа гуйдангуут нь зөрж мордоод мөхийн гүйцээлээ. Баянхонгор аймгийн Баянболог гэсэн Мария Сүлбийн дэвэр спортын хорооны аймгийн арслан Эрдэнэхүү, аймгийн урц арслан Алтан хуягаар 3 давлаа. За, Ухан аймгийн тосон зэнгэлсэн Мариат нийгмийн эв журмыг хамгаалах газрын бөх улсын өсгөдөр нэч Улам баяр аймгийн арслан Баасан Батаар 3 давлаа. Алтан хуяг унлаа. За, Ухан аймгийн тосон цэнгэл сумын ариад Хүчээс хорооны улсын өсөг өдөр начин Улам баяр аймгийн арслан Баасан Батаар 3 даваа тойрлоо. За, аймгийн хурд орсон Одгэрлийн талаар хоёрдугаар самбаж барилдаа болж байгаа шиг байна. 120-оос 140. Улсын начин насан дэлгэр Бүртгүүлэг өгчөө доош. Аймгийн арслан Идэр сүрэн нар барьцаарлаа. 120. Аймгийн урц арслан Одгэрэл, аймгийн арслан Батсуурь хоёрын барилдаан удаашарч аймгийн урц арслан Одгэрлийн талаар аяц хурцыг сонгож барилдахаар болсон. За, хоёрдугаар хөдрөөд. За, аяц хурцсан зүүн талдаа мушкаад мөхэн гүйцээлээ. Сэлэнгэ аймгийн Жавхлан Мариад Алдарвын дэвэр спортын хороо. Нэг бүх аймгийн урц арслан Одгэрэл давж аймгийн начин аймгийн арслан Батсуурь төгшрөө одлоо. 3 давлаа. Аймгийн урд арслан Одгэрэл 3 даваад тойрлоо. 127, 140 хүртэлх дугаарыг сугалзан хөржүүн хөгжүүн доошоо бууж гарын заан дээр очиж сугалзсан гэнэ. Ховс аймгийн Сагэлс мөрийн дөх Монгол Улсын ажил насан дэлгэр Өмнөговь аймгийн Номгонс мөрийн дөх аймгийн ерсэн Идэр зүрэн хоёрын барилдаан гурвын давааны төгсгөл дээр үлдсэн улсын ажил насан дэлгэрийн талаар Хаяц хөрсийг сонгож барилдахаар боллоо. Улсын ажил насан дэлгэр 2005 онд ардын эвслийн 84 жилийн ойгоор Монгол Улсын гавьяат тамирчин улсын зан од гэрлээр тав давж улсын ажил тулыг хүртсэн. 20 жилийн улир үлдсэн үндэсний үхийн барилдааны гурвын даваа өндөрлөлөө. За нөгөө өдөр буюу 9 дугаар сарын 17-нд Төв Цэнгэл хүрээлэн 4096 бөхийн барилдаан 14 цагаас эхлэн за энд барилдаж байгаа 4096 бөхчүүдийн анхаарал бол нэгэн зүйлийг сонордуулж хэлэхэд Орчин үеийн татварын алба бөхчүүд бол одоо 12 цагт Төв Цэнгэл хүрээлэн цуглаж Төв Цэнгэл хүрээлэнгийн 5 секторын хаалгаар бол одоо цолны эрэмбээр цол цолоороо жагсаж орж ирнэ. Тийм учраас бол 4096 бөх 4096 лам бол одоо Монгол үндэсний бөхийн барилдааны зодог шудаг Монгол хутал жанжин малгайтайгаан бүх хувцастайгаан эгнэж жагсаж орж ирнэ. За дэлхийн дээд амжилтыг бүртгэдэг Гиннесийн бүртгэлийн албаныхан бол одоо тооллогын комисс бол энэ дээр бол яг 4096 бөхийг бол яг 4096 лангийн зодог шудагтай байхаас нь бол харж одоо тоолож яг 4096 бөх бүрэн байна гэж одоо бүртгэх ёстой. Тийм учраас бол одоо манай бөхчүүд бол цаг хугацаанаас хоцорч болохгүй. Тун одоо туйлын хариуцлагатай энэ барилдаанд оролцох хэрэгтэй гэдгийг бас зохион байгуулах комиссийн зүгээс анхааруулж байгааг сонордуулъя. За 4096 бөхийн барилдааны бүртгэл бол үндсэндээ бүртгэгдэж байна. За өнөөдөр бол одоо Монгол бөхийн өргөөний гадуур бол одоо маш олон хөдөө орон нутгийн бөхчүүд хүрэлцэн ирсэн, олон газраас олон аймгийн бөхчүүд зорж ирж барилдаж байгаа. За бөхийн бүртгэл бол одоо ч гэсэн одоо бөхийн өргөөний дотор бол үргэлжилж байна. За асуудал байраа бөхийн барилдааны дөрвийн даваа эхлэх болсон. Улсын орчин Мөнхбаатар аймгийн начин хайдавтай. За Төв Цэнгэл хүрээлэнгийн таван хаалгаар бол одоо 4096 бөх бол одоо цол цолоороо жагсаж орж ирнэ. Таван хэсэгт хуваасан байгаа улсын цолтой бөхчүүд, аймгийн цолтой бөхчүүд, сумын цолтой бөхчүүд гээд заасан секторын хаалгын дагуу одоо бүрэн өмсгөлтэйгөн орж ирнэ. За тэн дээр бол одоо тооллогын комисс 4096 бөхийг бол яг 4096 бөх байна гэж бүртгэх ёстой. Тийм учраас бол одоо нэг ч бөх тэр барилдааны юунаас нээлтийн ажиллагаанаас хоцрох эрх байхгүй. Тийм учраас бол одоо 4096 улс аймгийн алдар цолтой болон хөдөө орон нутгаас хүрэлцэн ирж энэ барилдаанд оролцож байгаа хүн бүхэн бол одоо туйлын бас хариуцлагатай. За 14 цагаас болох учраас бол ер нь 12 цаг гэхэд л одоо бүх бөхчүүдийг бол төв цэнгэлдэхийн гадаа бол хүрэлцэн ирсэн байх шаардлагатай гэж зохион байгуулах комиссийн зүгээс бол анхааруулж байгааг бас нийт бөхчүүдэд уламжилж байна. За мөн үүнээс гадна одоо баяр наадмын бөхийн барилдааныг үзэх үзэгчид бол одоо бас эртхэн очиж одоо билетээ авч суудлаа эзэлсэн байх шаардлагатай. Улсын машин насан дэлгэр аймгийн ярлсан Идэр сүрэн хоёрын барилдаан бас нэлээд удаашарч байна даа. За улсын начин насан дэлгэр аймгийн гарсан Идэр сүрэн нар барилдаан удаашарсан 80 хорсон улсын начин насан дэлгэр барьцаа сонгож барилдах гэж байна. Улсын арсан Мөнхбаатар аймгийн начин хайдавтай. Улсын зан Өсваяр аймгийн гарсан Батбаяртай. Улсын зан Санжаадан аймгийн гарсан Манданцэрэнтэй. Улсын гарчин Хэрэлүү аймгийн гарсан Бүрэн төвштэй. Улсын гарчин Батболд аймгийн гарсан Эрдэнэхүүтэй. Улсын өдөр начин Муданбаяр аймгийн гарсан Батторчтой таарсан гараарай. Улсын начин насан дэлгэр аймгийн арсан Идэр сүрэн нар барьцаарлаа. Өмнө аймгийн Номгонсумар Эрдмэ спортын ажны клубын бөх аймгийн гарсан Итэр сүрэн 2005 онд ардын хувьсгалын 84 жилийн ойгоор Өмнө аймгийн хан баяр надан түрүүлж аймгийн арсан төлөөг хүртсэн. Монгол бүхий өргөнд болдог аймаг зэргийн золтой бөхчүүдийн барилдаанд бол түрүүлж үзүүрлэж өвгөрч байсан арслан. Бөхийн барилдааны 3-ын даваанд үргэлжилж байгаа улсын начин насан дэлгэр аймгийн арсан Идэр сүрэн 2-ын барилдааны нэлээн удаашарч улсын начин насан дэлгэрийн талаар хэлсэн ард дураа мөшглээ мэхэн гүйцээлээ. Увс аймгийн Сагилсан мөрөд Монгол улсын начин насан дэлгэр Өмнө аймгийн арсан Идэр сүрэнгээр 3 давлаа. Бөхийн барилдааны 4-ийн даваанд улсын арсан Мөнхбаатартай аймгийн начин Хайд онолтой арсан улсын арсаг Батболд аймгийн арсан Эрдэнэ хүү нар 4-ийн даваанд онолтой арсан барьцаа цалдаад явна. Монгол улсын ярцаг өсгөрөөд аймгийн арсан бүрэн төгстэй бөхийн барилдааны 4-ийн даваанд онолтой арсан. За тохой алгадаад дуудаж байна. Аймгийн арсан бүрэн төгс. Увс аймгийн Давс Мариат Олимпийн цэргүүл тестер компани аймгийн арсан бүрийн бүрэн төгс. Бол ер нь Монгол өхийн өргөнд болж байгаа улс аймгийн алдар цолтой бөхчүүдийн барилдаанд бол сайн барилддаг аралтай арслан. Өнөө жилийн арийн улсын баяр наадмаар бол улсын цол авчих болов уу гэж олон хүмүүс тааварт оруулсан ч улсын баяр наадмын 3-ын даваанд төвшрөөдсөн. Улсын арсан Мөнхбаатар улсын начин Дөрвөнхийн хүү аймгийн начин Хайдавтай дөрвийн даваанд онолтой арсан хүч үзэн барилцаар явна. Улсын арсан Мөнхбаатар аймгийн начин Хайдав нар эдийг үлсний барьсан дүрээд авсан барьцаадарлаа. Улсын начин насан дэлгэр аймгийн арсан Идэр сүрэн хоёрын барилдаан бол бас дахин барилдаа үргэлжлүүлсээр байх шиг байна. Түрүү насан дэлгэр давж байгаа болтой байсан. Тэгээд бас барьц болоогүй багтал давалцсан юм болов та. За баруун хөлийг чавлаа та. За дайж гуйдлаа. Дагуулж гуйдаад улсын замс хоёр давж. Тулган аймгийн бүрэг Ангайс мөрөд хилчин бүхийн дэвжээ Жигүүр гараанд группийн бүх Монгол улсын үнэн зэрэгцэн өсөх хоёр Төв аймгийн арсан Батуйгаар дөрөв давлаа. За ер нь даваа болгонд л ер нь хамгийн түрүүнд учраа өхөн даваад байна өсөх хоёр зан. Тэр нь өсөх хоёр зан чи ингээд нэг даваа болгон түрүүнд учраа өхөн даваад ирэхээр бас цаашаа эхэлгэмтэй байдаг да. Тусгаар тогтоогдсон Монгол Улсын санхүү татварын алба байгуулагчдын 100 жил орчим үеийн татварын албаны 20 жилийн ой тохиолдол болон мэргэжсэн үйл ажиллагаанд Улсын харьцаа өсгөр эдүү аймгийн арсан бүрэн төгснөр барьцуул асалдаа явна. Дэлхийн татварын албаны ажилтан албан хаагчид хүсэн ерөөж байна. Татварын ерөнхий газрын сургалтын төвийн хамт олноос. За хоёр хэлэг усны барьсан нүрээ давлаа. Улсын харьцаа өсгөр эдүү аймгийн арсан бүрэн төгс хоёрын барилтан. Улсын арсан Мөнхбаатар аймгийн начин хайд унаар элэг усны барьцтай барилтаа үргэлжилсэн арил явна. Аймгийн начин хайд хоёрын даваанд улсын харьцаа мөнгөн сойжи гурвын даваанд улсын начин сан сүрэн говьд ширээд болсон. Цэргийн 3 арсан Занжаадан Барангай аймгийн Цэнхэрсэн Мариду аймгийн арсан Вандан Цэрэнтэй онолтаарсан Элэг бүсийн ерсэн холоос нэг баруун талдаа давхар тохох гээд мэгт дуудлаа. Аймгийн арсан Вандан Цэрэн өнөө жил Архангай аймгийн Баярнаадам дөрөвдөж аймгийн арсан зүлэг хүртсэн. Улсын харьцаг Батболд аймгийн арсан Энхбат нар аймгийн арсан Эрдэнэ хүү нар баруун талаараа дөрвөлэн толгой барилцаад авчээ. За сайн хал барьсан төрлөө. За Мөнхбаатар асан ер нь мөшгөж ил болдгоо дээ ингэж харцагдсан байсанс мөшгүүл дагаад морчихдог. Баянхонгор аймгийн Баянболог Мариад нийслэлийн онцгой байдлын аварга тус анги Монгол Шивра компани улсын харьцаг Батболд аймгийн арсан Эрдэнэ хүүгээр дөрөв давлаа. За аймгийн улсын төчийн Мулунгаяр аймгийн арсан Баттар голлуулах. Улсын төчин насан дэлгэр аймгийн арсан Бачулуунтай улсын төчин Гончигдон аймгийн гуртас од гэрэлтэй гарч барин дараа. Улсын өсгөдөр нэчин Улаанбаяр Бүхэн барилдааны дөрвийн даваанд Өвөрхангай аймгийн Баянголсон Мариад аймгийн арсан Баттарчтай нолтаарс хоёр барьц чимаагүй явна. Улсын арсан Мөнхбаатар аймгийн начин хайд нар баруун талаар алсгаад элэг усны барьсан дүрээ давлаа. Аймгийн начин хайд үйл аралтай Бяртай аймгийн начин. За он 1987 онд Монгол улсын начин цолыг хүртсэн. За толгойг нь уургалаа бариад авах шиг боллоо. Толгойг нь ургалж буцаагаад баруун талдаа наачих үед за наа авирлаа. Архангай аймгийн шаасан бариад хангард бүхийн дэвж ажны корпорацийн бөх Монгол улсын зан Санжаадамб аймгийн арсан Вандан цэрэнгээр дөрөв давлаа. За дагуулж гоё. За Увсгал аймгийн шинэ өдрөс Мариад Сүлдвийн дэвэр спортын хороо Энерги ресурс компани бүх Монгол улсын арсан Мөнхбаатар Увснуур бүхийн дэвжээний аймгийн начин хайтвар дөрөв давлаа. Улсын харьцаг ус хүрээд аймгийн арсан Бурундуг нар элэг сэнжигний барьцтай барилтаа үргэлжилсээр явна. За сөрөг дахин талаад дуудлаа. За ингэж зайлж яваад хутгачих үед Улсын харьцаг ус хүрээд аймгийн арсан Бурундуг хоёр зүүн талаараа дөрвөлөн толгой барилцаад авсан. Монгол улсад татварын алба үүсч өгсөний 100 жил, шинэ үеийн татварын албаны 20 жилийн озер болсон улс аймгийн алдар цолтой өчтөд 128 бүхийн барилдааны дөрвийн даваа үргэлжилсээр байна. Улсын өсгөдөр начи Улаанбаяр аймгийн Арсан Баттарж нар барьц чимаагүй явна. Савхан аймгийн тосон зэнгэлсэн Мариад нийгмийн хэв жирмийг хамгаалах газар ялгуусан компани улсын өсгөдөр начи Улаанбаяр 2004 онд ардын хэвсгэлийн 83 жилийн агуур Монгол улсын Арсан Ганбаатар тав давж Монгол улсын наясын цолыг хүртсэн. 2006 онд их Монгол улс байгуулагдсны 800 жилийн он баяр наадмаар Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын гавьяат тамирчин аймгийн Арсан Төвшинбаяраар тав давж Монгол улсын наясын цолоо баталсан. Монгол бүхийн өргөөнд болдог улс аймгийн алдар цолтой бөхчүүдийн барилдаанд улс тогтмол дээгүүр өрөлддөг ас начин. Энэ даваанд Өвөрхангай аймгийн Баянголсон Мариад алдар спортын хороо зэвсэгчний 120 дугаар ангийн бөх аймгийн арсан Баттарчтай онолтаарсан барьцулаасалдаа явна. Улсын начин насан дэлгэр бүхийн барилдааны дөрвийн даваанд Төв аймгийн Баян дэлгэрсэн Мариад Сүлдвийн дэвэр спортын хороо New IPO компани бүх аймгийн арсан Бачалуунтай онолтаарсан барилдахаар орж эхэллээ. Гурвын даваанд Өмнө аймгийн арсан Идэр сүрэнтэй бас нэлээн удаан барилдаж байж давсан. За аймгийн арсан Бачалуун бол хэдхэн хоногийн өмнө 9 дугаар сарын 2-наас 9 дугаар сарын 7-ны хооронд 8-ны хооронд. Солонгос улсад Монгол үндэсний бүхийн барилдааны сурталчилгаа арга хэмжээнд оролцоод ирсэн. Монголоос таван бөх оролцсон улсын гар Жансангийн Бат-Эрдэнэ, улсын ярцах Ташичрын Батболд, улсын нэчин Батмөнхийн Сангисүрэн, аймгийн Хорс арслан Алтан гэрлийн Алтан хуяг, аймгийн Арслан Чулуунбаатарын Бачулуун гэсэн таван бөх бол оролцсон. Улсын харьцаг Өсгөр ээдүү аймгийн Арслан Бүрэн гэсэн барьцаа дарчээ. За Өсгөр ээдүү харцгийн хувьд бол лавхан золгож шуудагдсан барьцаанд л хүрч барилдъя гэсэн сонирхолтой байж болох юм. Улсын нэчин насан дэлгэр аймгийн Арслан Бачулуун нар дөрвөлжин золгоо барилцаа давлаа сөрөөд хутгалаа. За Бачулуун ч бас заримдаа хэтэрхий гэмээр л бас задгаа барилддаг да. За улсын нэчин Пэрэнлээ дөрж бас зарим үед ийм их сайхан задгаа барилддаг, хийсэн мэхэндээ их даацтай тэсрэлцээтэй барилддаг. За Бачулуун Арслан бол бас зарим үедээ онохон ч бий, бас алдхан ч бас бий. За талд нь улсын Өсгөдөр начин Улаанбаяр аймгийн Арслан Батторж нар за дагаад мордлоо. Аймгийн Арслан Бачулуун дагаж улсын Төв аймгийн Баян дэлгэр Сүлдвийн төмөр спортын хороо UFO компани аймгийн Арслан Бачулуун улсын начин насан дэлгэрээр дөрөв давлаа. Улсын начин Гончиг Дамбо Хэмбэрэлтаны дөрвийн даваан Сэлэнгэ аймгийн Жовлон гэсэн мөрөө Далдарвын төмөр спортын хорооны аймгийн Хурц Арслан Од гэрэлтэй онолтой хоёр хорис чимаагүй юм. Хоёулаа ягаан зодог цэнгэр шуудагтай барилдаж байгаа. Барилдааны дараагаар зөвлөмөр Өсгөдөр начин Улаанбаяр аймгийн Арслан Батторж нар барьцаалцсаар л юм. Хөлийн тус асуул гарын даамны эсэм нарын өмнө. Улсын ярцах Өсгөр эдүү аймгийн Арслан Бүрэн төгснөр барьцаалрлаа. Улсын ярцах Өсгөр эдүү аймгийн Арслан Бүрэн төгснөр зүүн талаар онцлогоо барьцаад авсан. Зүүн гар талаараа давуулаа бариад авчтай. Улсын Өсгөдөр начин Улаанбаяр аймгийн Арслан Батторж нар барьцч чимаагүй явна. Монгол улсад татварын албан үүсэгдсэний 100 жил, шинэ үеийн татварын албаны 20 жилийн өдөр улсын улс аймгийн алдар цолтой хожид 128 бүх ийм барилдааны дөрвийн даваа үргэлжилсээр байна. Одоо улсын харьцаг аймгийн Арслан Бүрэн төгс хоёрын барилдаан бол давхар шуудагны барьцаанд хүрч магадгүй дээ. Улсын начин Гончигдам аймгийн Хурц арслан од гэрэл нар барьцаалцсаар явна. Улсын харьцаг Өсгөр эдвэ аймгийн Арслан Бүрэн төгс нар зүүн талаар онцлогоо барилцаад авлаа. Зүүн талаар онцлогоо давхар юм уу дан шуудагны ярьсан л өрчөө шиг байна. Улсын харьцаг Өсгөр эдвийн талаараа золголоод Бүрэн төгс арслан бол бас аралтай чацтай арслан учраас хутгаа өхийлдэх давуулж гуйдах мэхэнд бас яаран орчихооргүй. За дотуур нэг сууж өхийлдөх гээд хутгаллаа дутуудлаа. За Өсгөр эдүү гартаа зүүн талаараа нэг хутгах гээд дутуудаж байна. За шуудагны барьцаас шахаад үүсээгүй дээ. Давхар шуудагны барьцаан сугандан сажиж дүрээд авч байна. Увс аймгийн давс Мариат Олимпийн зэрвол тестер компани аймгийн арслан Бүрэн төгс улсын ярцах Өсгөр эдүүгээр дөрөв давлаа. За татвар төлөгчдийн татвараа өөрөө төлөх болж төлөг нийгмийн сэтгэлгээ төлөг шим татварын албанд хандах эерэг хандлага бий болж татварын эрүүл орчин бүрдэж байгаа нь татвар төлөгчид татварын Улсын Өсгөдөр нэчин Улаанбаяр аймгийн Арслан Батторж нар барьцаалрлаа. Үр дүнтэй. Улсын нэчин Гонжигдам аймгийн Хурц арслан од гэрэл нар зүүн талаар онцлогоо барьцаад авсан. Айлын арслан Бат. Авсан чинь Ончиг дамбын хувьд барьцын хувьд давуу талтай жуулчтай давхар шуудангийн барьцан хүрээд авсан. Дараа нь хашаад мордлоо. Шуудангийн барьцаас мордсон. Шахаа татлаа. За, шуудангийн тойруулаа шахаа татлаа. За, Ухан аймгийн их улс мөрийн тал дээр нэмэр спортын хороо хөтлийн сэмж компани их улсын чин Гончигдамб аймгийн хурц арслан Одгэрлээр дөрөв давлаа. За, улсын чин Гончигдамб аймгийн гуцаас Одгэрлээр давлаа. Жидэв хэн мэрэгжлийн тавын даваанд үүссэн Мөнхбаатар Улсын зам 9-2 нарын гэрэл хүрч байна. Бөхийн барилдааны дөрвийн давааны төгсгөл дээр улсын Өсгөдөр нэчин Улаанбаяр Өвөрмөц аймгийн арслан Баттарж хоёрын барилдаа үлдсэн. Хоёр хэлэг Сэнжигний барьцан хүрээд авлаа. За, Баттарж арслан бол аралтай чадтай арслан. За, бөхийн мэргэжилтэн багш дасгал жуулагч нар бол Баттаржийг бас нэлээн сайн барилдах бөхөө л гэж үнэлдэг. За, өнөө жилийн улсын баяр наадмын дөрвийн даваанд улсын баяр наадмын үзүүр өгөх улсын арслан Эрхэн Баяр төвшөрөөд хоёр зүүн талаар онцлоо дан шуудагны барьцанд хүрлээ. За, дахин. За, өөрийнхөө арал жисийг сайхан ашиглаж барилдаж байна. Өвөрмөц аймгийн Баян улс Мариц Алдарвын дүр спортын хороо зэвсэгчний 120 дугаар ангийн бөх аймгийн арслан Баттарж улсын өсгөдөр начин Улаанбаяраар дөрөв давлаа. За, улсын зан өс хоёр Төв аймгийн арслан Батуягийн хоёрын барилдаан Батуяг арслан баруун хөлийн авсан зайл давуулж гуйдаад авсан. За, улсын зан Санжаадам баруун талдаа нааж хавираа төрж дайраад авчээ. За, улсын арслан Мөнхбаатарын барилдаан Увс аймгийн Арид аймгийн чинь хайд бар дөрөв давж барилдааныг харуулж байна. За, давхар шууд өмнөөс зүүн сугандан сэжиж гололж дайраад авчээ аймгийн арслан Бүрэндэгс улсын харьцаг Өсгөрийн хоёрын барилдаан. Нарын гэрч барилдаан хандан хөгөрч байна. Татвар төлөгчдөд Монгол улсад татварын алба үүсч өгдсөний 100 жил, шинэ үеийн татвар байгуулагдсны 20 жилийн ойн баярын мэнд хүргэе. За, Монгол улс татварын алба үүсгэгдсэний 100 жилийн шинэ үеийн татварын алба үүссэний 20 жилийн ойг тохиолдуулан Монгол улсын өнцөг булан бүрт ажиллаж байгаа нийт татварын байцаагч нартаа, нийт татвар төлөгч нартаа ажилд нь их амжилт, амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Энэ хэн байна? Ардчилын анхлагчдын нэг сумо бөх шашны зүтгэлтэн холливуудын жүжигчин Төрийн түшээ. Та эдгээр эрхмүүдийг таньж байна уу? Таньж байгаа бол тогтоол сэтгүүлээ захиалаад тааварт оролцож 1 сая төгрөгийн эзэн болоорой. Масс пост коктейл сэтгүүл. Дэлхий дэлхийдээ чанар загварыг эрхэмлэдэг брэндүүдийн Final Sale эхлэхэд 3 хоног үлдлээ. Номин Fashion. Хайтайгаа хийж хамгийн чангаар тэврье. 2009. За, сайн байна уу? Сайн байна. Ахын чамд юм ярих. Энэ дуучин байна шүү дээ. Манай суман юм байгаа шүү дээ. Багадаа хөөрхий нохой дуруулж ирсэн усанд чивээд үхэнгээ алдаад ахаа яриад та. Би мэдэлгүй яах юм чинь манай сумын нэг юм нь эхнэргүй юм байгаа юм даа. Би чи эхнэртэй шүү дээ. Чиний эхнэртэй ямар хамаатай? Энэ Мөнхбаярыг ярьж байгаа чинь. Энэ Мөнхбаяр чинь би байна шүү дээ. Дуучин Баатарсүхийн Мөнхбаяр анхны бие даасан хайртайгаа хэлье тоглолт. Монгол бүхийн өргөөнд 2011 оны 9-р сарын 16-нд 19 цагаас ганцхан удаа. Жаахан бүлтэрч үгүй яа. Дэлхий дэлхийдээ чанар загварыг эрхэмлэдэг брэндүүдийн Final Sale эхлэхэд 3 хоног үлдлээ. Номин Fashion. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан хөгжмийн зохиолч Туваанжавын Найданжав, яруу найрагч Няммуугийн Баянмөнх хамтарсан уран бүтээлийн тоглолт. Нийтийн дууны бүх оддын энэ намрын хамгийн анхны цугларалт Монгол бүхийн өргөөнөө 2011 оны 9 сарын 22-нд ганцхан удаа хөгжмийн зохиолч Туваанжавын Найданжав, яруу найрагч Няммуугийн Баянмөнх. Билетийг 19 5 үнэгүй хүргэнэ. Тэртээ 1974 онд Стамбулын дэвжээнд Монгол хүн чөлөөт бөхөөр анх удаа дэлхийн аваргаар толорсон түүх үзэгч танд тодхон санагдаж байгаа биз. Турк улсын Стамбул хотод зохиогдох бүхийн чөлөөт сонгол барилдааны дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд манай баг тамирчид 37 жилийн өмнөх амжилтаа давтахын төлөө хүч үүснэ. ТV телевиз 9 сарын 12-ноос 18-ны хооронд Төмөрцгийн бүх хэн барилдааныг шууд дамжуулан үзүүлнэ. Баатар айлын гарсан Баттүржийг улсын зан хоёр улсын гарсан Бат-Болдыг улсын зан Санжаадамба улсын начин Гончигдамбын өмгөн айлын гарсан Батчулуун айлын гарсан бүрэн төгсөн тунан барилдаа зөн баруун талын сүлээр бэлэн болоод байна. Эрхэм хүндэт үзэгчид ээ, Монгол улсад татварын албан үүсгэгдсэний 100 жил, шинэ үеийн татварын албаны 20 жилийн зориулсан Улус аймгийн алдар цолтой өчтөхийн барилдааны тавын даваа эхэллээ. Бөхийн барилдааны тавын даваанд улсын арсан Мөнхбаатар, Övрөнгө аймгийн арсан Баттөржийг, улсын зан Өсөхбаяр, улсын ярцаг Батболдыг, улсын зан Санжаадам, улсын начин Гончиг дамбыг амлаж Төв аймгийн арсан Бачлуун, Увс аймгийн арсан Бүрэн төгс нар бөхийн барилдааны тавын даваанд унаж барилдахаар боллоо. За тавын даваанд унаж барилдах Арал Барьтаа аймгийн арсан Бачлуун, аймгийн арсан Бүрэн төгс хоёрын барилдаан бол ус нэлээн үзүүштэй. Сонирхолтой сайхан барилдаан болох нь бол амжиггүй. Улсын зан Өсөхбаярын даваанд улсын ярцаг Батболдыг амлаж явсан барилдахаар орж эхэллээ. Улсын зан Өсөхбаяр баруун талаараа дөрвөлөн золгоод элэг усны барьсан нүрээ давлаа. За өнөөдрийн барилдаанд бол ер нь даваа болгонд учраа бүхэн хамгийн түрүүнд өвдөг шороо дулаад улсын зан Өсөхбаяр. Аймгийн арсан Бачлуун, аймгийн арсан Бүрэн төгс нар зүүн талаараа дөрвөлөн золгоо барилцаа давлаа. За Бачлуун шир нь их л задгай барилдаантай бүхэлдээ. Өөрөө часархаж бас бяралхаж барилдадаг арслан. Заримдаа бас түүндээ бас алдад за урдуур өндөрч гүйлгэлээ. Төв аймгийн Баян дэлгэр Мариат Сүлдмэн дэврэл спортын өрөө New Eco компани аймгийн арсан Бачлуун, аймгийн арсан Бүрэн төгсөөр тав давж их шөвгөн дээр шалгарч үлдлээ. За улсын арсан Мөнхбаатар аймгийн арсан Баттөржийг болж гадууран дараа төгсөрөөд Улсын зан Санжаадам улсын начин Гончигдамбыг амлан авсан. Барьсан түгээгүй юу. Улсын зан Санжаадам баруун талдаа авирлаа дутуудлаа. Улсын начин Гончигдамбыг хэмбэрэлдээний 3-ын 5-ын даваанд амлаж авсан. Улсын арсан Мөнхбаатар аймгийн арсан Батторжмор баруун талаараа дөрвөн толгойд элэг өстө бариад авчээ. Övранга аймгийн Баянголс морь зогс. За улсын зан Санжаа дамба улсын чин Гонжиг дамбар нар зүүн талаараас элэг үсний барьсан нүрээ давлаа. За алсын зүүний барьсан шүрээ давлаа улсын зан Санжаа дам барьсны хувьд Санжаа дамбын хувьд давуу талтай болсон. Улсын чин Гончиг дам бол өөрөө зүүн талтай араар нь хашаад морддог. За улам улс биендээ дасгаа. За зүүн талтай хоморцоо. За хоёулаа одоо өнөө жилийн үндэсний хоёр наадам ардын хувьсгалын 90 жилийн ойгоор дөрвөн ой тохиосон том ойн баян наадамд хоёулаа улсын зан улсын начны цолуудыг авсан. За өнөөдрийн барилдааны тавын даваанд гурван бөхөө Санжадан Баамухтан улсын начин Гончиг дамбыг амлаж аймгийн арслан Өрөндөгс аймгийн арслан Бачлуу нар тунсан. За хавирч түрээд мэхэн гүйцээлээ. Монгол улсын арслан Мөнхбаатар Өвөрхангай аймгийн арслан Батторжоор 5-5 шөвгийн дөрөв шалгарч үлдлээ. За баруун талдаа за хавир мэхэн гүйцээлээ. Булган аймгийн бүрэг Ангаас мөр хэлчин бүхийн дэвчээ Жигүүр гараан группийн бөх Монгол улсын үнэн зоригт зан өсөх хоёр улсын ярцаг Баттулдаар 5-5 шөвгийн дөрөв шалгарч үлдлээ. За Үхэн аймгийн их улсын Мария талдар спортын ороо хөтлийн цэмэн компани их улсын чин Гончигдам улсын зан Санжаа дамбаар 5-5 шөвгийн дөрөв шалгарч үлдлээ. За ерөнхийн барилдааныг бол манай найруулагч бас давтан харуулах үстэй. За алсын сүүний барьсан сараар нь хашиж мордоод эндээс нь дөрж дайраад авчтай. Сүүн гарлаар алсын сүүний барьсан сараар ингээд хашаад мордсон. За эндээс нь тэмцээр алдагдуулаад тэр чигтэн дүрээд дайрчжээ. За бүхэн барилдааны зургийн даваанд улсын арслан Мөнхбаатар аймгийн арслан Бачулууныг амлаж улсын зан Өсөхбаяр улсын начин Гончиг дамнаар тунаж утсан гараарай. За одоо өнөөдрийн барилдаанд амжилттай барилдаж шүүгийн 8 шалгарч хүрсэн дөрвөн бөхөд шагнал гардуулахад бэлэн болж байна. Улсын зан Санжаадам аймгийн арслан Бүрэнтөгс улсын гарцаг Баатар улсын аймгийн арслан Баттарж нар шагналыг татварын ерөнхий газрын дэд дарга Батбаяр дэд дарга Жинчид нар гардуулна. Улсын зан Санжаадам улсын гарцаг Баатар аймгийн арслан Бүрэнтөгс аймгийн арслан Баттарж нарыг Монгол бүхийн өргөөний хоймор хүндэтгэн хүргэж байна. Шагналыг татварын ерөнхий газрын дэд дарга Батбаяр жигжид нар гардуулна. Бүхэн барилдааны зурвагийн даваанд улсын арслан Мөнхбаатар аймгийн арслан Бачулууныг амлаж улсын зан Өсөхбаяр улсын начин Гончиг дам нар тунан барилдахаар зүүн баруун талын суудлаа гарч ирэхэд бэлэн болоод байна. За энэ жолоо сайн барилдаж дунд шөвгийн 8 шалгарч үлдсэн улсын зан Санжаа дамб улсын арцга болсон. Айлын гарсан дотор айлын ард бүрэн төгс нарыг шагналаа гардаж авахыг хөтөлсөн өрж байна. Мөчлөхийн барилдааны 6-гийн даваанд Улсын арсан Мөнхбаатар айлын арсан Бачулууныг амсаж Улсын зан Өсгөбаяр улсын начин Гончиг номнаар тунцан 100 гаруй талын залуу дээр гарч ирэхэд бэлэн болоод байна. За, Монгол улсад татварын алба үүсгэж байгуулагдсаны 100 жил, шинэ үеийн татварын алба байгуулагдсаны 20 жилийн өдөр үүссэн үндэсний бүхийн барилдаанд амжилттай сайн барилдаж дунд шөнийн 8 шалгарч үлдсэн Архангай аймгийн Хашаас төвийн харьяат Хан-Гарь спорт клуб Ажнаа корпорацийн бүх Монгол улсын шинэ зан чимэг зэрэглэнгийн Данжаа Баянхонгор аймгийн Баянбулаг төвийн харьяат Онцгой байдлын ерөнхий газрын аврагч спорт Эрхэм хүндэт үзэгчид ээ, Монгол улсад татварын алба үүсгэгдсэний 100 жил, шинэ үеийн татварын албаны 20 жилийн өдөр улсын хүчит үхийн барилдааны 6-гийн даваа эхэллээ. 6-гийн даваанд улсын арсан Мөнхбаатар Төв аймгийн Баяндэлгэр Мария Сүлд спорт хорооны аймгийн арсан Бачлууныг амлаж улсын зан Өсгөбаяр улсын начин Гончиг нар энэ даваанд унаж барилдахаар боллоо. Бүрэн төгс нарт сайн шагналыг гардуулахад бэлэн болж байна. Мөн дунд шөвгийн 8 шалгарч үлдсэн дөрвөн бөхийн шагналыг гардуулж байна. Дунд шөвгийн 8-д Монгол улсын зан Санжаа Монгол улсын ярцаг Баттал аймгийн арсан Батторж аймгийн арсан бүрэн төгс нарын дөрвөн бөх дунд шөвгийн 8 шалгарч үлдсэн. Унаж үлдсэн улсын зан Өсгөбаяр улсын начин Гончиг дамнаар барилдахаар орж эхэллээ. Мөн дараар нь дагаж мордоод бөхийг үзээлээ. За, Үхэн аймгийн их улс Мариата Алдарвын нэмэр спортын хороо хөтсийн цементийн компани Монгол улсын начин Батнасангийн Гончигдом улсын зан Өсгөбаяраар 6 давж Улс аймгийн алдар цолтой өчнөд 128 бөхийн барилдаанд үзүүр түрүү алдахаар шалгарч үлдлээ. Батнасангийн Гончигдом улсын зан Өсгөбаяраар. За, хоёр бүхийн барилдаан бол их богинохон зай түргэн шуурхай болж өндөрлөө. Хоёр бүхийн барилдааныг бас манай найруулагч та бүхэндээ давтан харуулах үзээ. Улсын арсан Мөнхбаатар Төв аймгийн арсан Бачлуун нар баруун талаараа дөрвөн үлдэн залуугаа барилцаад авлаа. За, Бачлуун арсан бол бас аралтай, авиртай, задгай барилдаантай арслан. Шөвгийн 8 шалгарч үлдсэн улсын зан Санжаа Дамба улсын арсан Батулд аймгийн арсан Батөрж аймгийн арсан бүрэн төгс нартаа нийт үзэгчдийнхээ нэрийн өмнөөс спортын улам их амжилтыг хүсэн гэлээ. Улсын арсан Мөнхбаатар аймгийн арсан Бачлуун нар барьцаалаа. Аймгийн арсан Бачалуун бол одоо өнгөрөгч 2010 онд ардын хувьсгалын 89 жилийн ойгоор Төв аймгийн хан баяр наадамд түрүүлж аймгийн арсан цолыг хүртсэн. За, Урд Сүхбаатар аймаг, Дорногов аймаг, Орхон аймгуудын баяр наадамд үзүүрлсэн 3 аймгийн наадамд үзүүрлээд дараа нь өөрийнхөө Төв аймгийн баяр наадамд түрүүлж аймгийн арсан цолыг хүртсэн. За, сугдаа бариад авлаа 107 мушиглаа гэж үзээлээ. Төв аймгийн Баян дэлгэрсэн Мария Сүлдвийн дүмэр спортын хороо New Hope компани аймгийн арсан Чулуунбаатарын Бачлуун улсын арсан Мөнхбаатараар 6 давж Монгол улсад татварын алба үүсгэгдсэний 100 жил, шинэ үеийн татварын албаны 20 жилийн өдөр улсын үндэсний бүхийн барилдаанд үзүүр түрүү алдахаар шалгарч үлдлээ. Үзүүр түрүү улаалтахаар шалгарч үлдээд тоглолоо. За, 100 гаруй талын залуучууд барь эсгээрэй. За. За, Монгол улс татварын албан үүсгэгдсэний 100 жилийн шинэ үеийн татварын албан үүсгэсний 20 жилийн ойг тохиолдуулна. Монгол улсын өнцөг булан бүрт ажиллаж байгаа нийт татварын байцаагч нартай, нийт татвар төлөгч нартай ажилд нь их амжилт, амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Татвар төлөгчдөдөө Монгол улсад татварын алба үүсч 100 жил, шинэ үеийн татвар байгуулагдсаны 20 жилийн ойн баярын мэнд хүргэе. Барилгаанд Улус ангийн газар дотоо 128 бүх 3 ухаан самдаа 41 25 За, Ухан аймгийн их хөлийн харьяат Төсөл түвшний алдрын спортоор хөдлийн сэмэнд үүсэ компани үл Монгол улсын шинэ аж ахуйн албан Гончигдамб Хувь аймгийн Баян дэлгэр төлөн шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын Төлөвийн тамирын спорт хорооны өкөө аймгийн арслан Чулуун Баатарын Батчулуунаар тэргүүн барилгаар шалгарч үзсэн зүүн баруун талын залуу дээр гарч ирэхэд бэлэн боллоо. Эрхэм мөндөд үзэгчид ээ, Монгол улсад үндэсний татварын албан үүсгэн байгуулагдсаны 100 жил шинэ үеийн татварын алба байгуулагдсаны Эрхэм мөндөд үзэгчид ээ, Монгол улсад татварын албан үүсгэсний 100 жил, шинэ үеийн татварын албаны 20 жилийн ой зориулсан Улус аймгийн алдар цолтой өчигдөр 128 бүхийн барилдааны долоогийн даваа эхэллээ. Долоогийн даваа шалгарч үлдсэн Завхан аймгийн Их улс Мариат алдрын спортын хороо хөдлийн зэмж компани өх Монгол улсын начин Гончигдамб Төв аймгийн Баян дэлгэрсэн Мариат сүлдмийн тамирын спортын хороо New Apple компани өх аймгийн арслан Бачлуу нар үзүүр түрүүлэн алдахаар гарч ирлээ. Авсан начин Гончигдамб өнөө жил дөрвөн тэгш ой тохиосон томоохон баяр наадамд 1024 бөхөөс Дундав аймгийн арслан Алтан хуягаар 5 давж Монгол улсын наясан цолыг хүртсэн. Харин улсын наясын цол хүртснээс хойш бол Монгол бүхийн өргөөнд болж байгаа томоохон барилдаанд бол тун амжилттай сайн барилдаж байна. Бэлтгэл сургууль сайн байгаа бололтой. Төв аймгийн Баян дэлгэрсэн Мария Сүлдмийн тамирын спортын хороо New Hope компани аймгийн арслан Бачлуун өнгөрөгч 2011 10 онд ардын хевслийн 89 жилийн ойгоор Төв аймгийн хан баяр наадам түрүүлж аймгийн арслан цолыг хүртсэн. За, Сүхбаатар аймгийн баяр наадамд Дорнод аймаг Орхон аймгуудын баяр наадамд үзүүрлсэн. Даралтай авиртай арслан даа. Сая бол одоо 6-гийн даваан дээр улсын арслан Мөнхбаатарыг бол сугадаа зүүн талдаа тун төвөггүй хүмүүшгээд авсан. Бачлуу үзүүр түрүүлэн алдахаар үрж эхэллээ. Улсын начин Гончигдам улсын зан Санжаадам улсын зан Өсөхбаяр нарыг бол одоо 5 6-гийн даваан дээр бол дараалуулан өвдөн шороодууллаа. За, Бачлуу нэг ухсыгээ дайрдаг тэн дээр нь бас нэг тосоо далсын сүвэний барьсан цус үрчгэж бас магадгүй юм аймаг улсын начин Гончигдамб. За, Гончигдамб ингэж бод гарын тэрүүхэн тэндэн зөрүүлээд нэг талсын сүвэний барьсан зүүн талаараа зулгаа барилцаад авч магадгүй юм Гончигдамб начин бол өөрөө зүүн талтай. Өнөө жилийн үндэсний баяр наадам ардын хевсгалын 90 жилийн он баяр наадмын 3-ын даваанд улсын ярилцах Дармаа базрыг улсын чин Гончигдамб 4-ийн даваанд улсын начин Дуу Батбаярыг 5-ын даваанд Дундав аймгийн Арслан Алтан хуягтай тунаж барилдаж давж Монгол улсын наясын цолны босгыг алхсан. За, эрхэм хүндэт үзэгчид ээ, Монгол улсад үндэсний татварын алба үүсэж байгуулагдсаны 100 жил. За, нөгөө өдөр буюу 9 дугаар сарын 17-нд Монгол төв цэнгэл дэх хүрээлэнд 4096 бүхийн барилдаан үргэлжлэн. За, энэ барилдаанд одоо бүртгүүлэхээр одоо барилдахаар нэрээ бүртгүүлсэн бүхий л бөхчүүд бол одоо цаг хугацаанд очиж бүрэн өмсгөлөө өмсөж зохих журмын жугуу дагуу одоо барилдаанд оролцох шаардлагатай гэдгийг одоо зохион байгуулах комиссийн зүгээс анхааруулж байгааг уламжлалъя. Гурван барилдааны тусгай шигнэлээ гардуулахаар шийдвэрлэсэн байна. За, төв цэнгэл хүрээлэнд бол одоо заасан журмын дагуу таван хаалгаар бол бөхчүүд бол одоо бүрэн өмсгөлтэйгөө зодог шүдэгтэйгөө жагсаж орно. За, энэ үед бол одоо Гиннесийн бүртгэлийн албаныхан бол одоо 4096 бөх яг бүрэн өмсгөлтэйгөө байна уу үгүй юу гэдгийг бол одоо нэг бүрчлэн тоолох учраас бол бүх бөхчүүд бол туйлын хариуцлагатай оролцох шаардлагатай. За, цагаасан хоцрох, бүрэн өмсгөлгүй очих гэх мэтийн асуудал бол байж болохгүй гэдгийг бас зохион байгуулж байгаа комиссийн зүгээс анхааруулж байгааг уламжлалъя. Статистикийн газрын дарга Батсайханыг Монгол улсын өргөөнд хоймор урьж байна. Бол Сэнэчин чигдэн байнгын орсон Бачлуу нар барилдахаар орж эхэллээ. За, нэг л барилцаад авах юм бол бас хоёр бүхийн барилдаан бас их бужигнсан барилдаан гарч магадгүй. За, Бачлуун арслан гэвэл аралтай, бяртай арслан, заримдаа бол хэтэрхий их задгай барилддаг. Түүнтэй бас алдаа гаргаж унадаг тал бий. Унадаг бас давдагч тал бий. За, цугтаа барилдаа мордоо дагуулаад томорлоо. За, хоёр бүхийн барилдааныг харцгадаа бариад бас харцгадаа мордсон тэн дээр нь дагуулад Бачлуу арслан бол хөмөрсөн. За, иймэрхүү барилдаан болсон. За, хөлийн цэцүүд бол эндээс ямар хуу шийдвэр гаргах нь вэ? Хөлийн цэцээр ажиллаж байгаа улсын харьцах Сэрэтрийн урд бол хоёр бүхийн барилдаан бол өрнөсөн. За, барилдааныг харахад бол одоо иймэрхүү байна, зүгээр түрүүлээд Бачлуун арслан өвдгөлсөн үгүй юу гэдэг бол асуудал байгаа. За, энэхүү за Үхэн аймгийн Ихүү улс нарыг Алдар спортын хороо хөтлийн зэм компани Монгол улсын нэчин Батнууцангийн Гончигдам Монгол улсад татварын албан үүсгэгдсэний 100 жил, шинэ үеийн татварын албаны 20 жилийн ой зориулсан хүчит 128 бөхөөс түрүүлж Төв аймгийн Баян дэлгэрсэн марын Сүлбийн твэр спортын хороо New Hypo компани Өх аймгийн арслан Чулуунбаатарын Бачлуун үзүүрлээ. 128 бөхөө оролцсон барилдаанаас за Үхэн аймгийн Ихүү улсын хэрэг Алдар спорт хороо хөтлийн зэм хувьцаат компани бөхөө Монгол улсын шинэ начин Батнасангийн Гончигдам түрүүлж Төв аймгийн Баян дэлгэр сумын хариад Сүлдвийн тэвэр спорт хорооны бөх аймгийн арслан Чулуунбаатарын Бачлуун үзүүрлээ. За, 9 сарын 17-нд болох 4096 бүхийн барилдааны нээлтийн ажиллагааг бол ТВ телевизийн уран бүтээлчид Төв цэнгэлдэх хүрээлэнгээс экран даяар шууд дамжуулан хүргэнэ. Ресурс компани Монгол улсын арслан Хадбаатарын Мөнхбаатар. Эрхэм хүндэт үзэгчид ээ, Монгол улсад татварын албан үүсгэжсэний 100 жил, шинэ үеийн татварын албан үүсгэжсэний 20 жилийн ой зориулсан улс аймгийн алдар цолтой хөвчдөд 128 бүхийн барилдааныг ТВ телевизийн уран бүтээлчид Монгол бүхийн өргөөнөөс эх орон даяар шууд дамжуулан хүргэлээ. Шууд нэвтрүүлгийн бүх тайлбарлагчаар бүх тайлбарлагч Батнасан ажиллалаа. Түрүүлж үзүүрлэсэн бүхий шагналыг үндэсний татварын газрын дэд дарга Баяр, дэд дарга Жигжид нар шагналыг хандуулан баяр хүргэж байна.